2010 онд батлагдсан консенсусын тухай хууль нь өнөөгийн төр хувийн хэвшлийн түншлэлийн харилцааг хангаж чадахгүй ихэвчлэн барих шилжүүлэх хэлбэрээр төсөл хэрэгжүүлж байгаа. Олон улсад ашиглагддаггүй энэхүү хэлбэр нь төсөвт ихээхэн ачаалал үүсгэдгээс гадна хууль зөрчсөн согон шалгаруулалт хийгддэг, шаардлага хангаагүй шууд гэрээг байгуулдаг, салбарын яамдууд нь консенсусын төслүүдийн бүхэл шатанд нь оролцдоггүй зэрэг олон асуудлууд байдаг. Иймээс консенсусын хуулийг хүчингү болгож төр хувийн хэвшлийн түншлэлийг жинхэнэ утгаар нь хөгжүүлэх, ингэхдээ төсөл хөтөлбөрүүдэд гадны хөрөнгө оруулалт татах боломжийг олгох үүднээс олон улсын загвар хуулийн зүйлсийг ашиглан хуулийг боловсруулсан гэдгийг хууль санаачлагчид нь хэлж байна. 2010 оноос хойш концессийн хуулийн хүрээнд төр хувийн хэвшил хоёр хэлбрээр хамтарч байгаа. За эхнийх нь барих, ашиглах, шилжүүлэх төрөл юм а. За энэ хүрээнд өнгөрсөн хугацаанд 20 гэрээ байгуулснаас одоогоор хүчин төгөлдөр 17 гэрээ байна. За нийт гэрээний дүн нь 23 их найдаар хэмжигдэж байна. За дараагийн нэг ашиглаж байгаа түншлэлийн хэлбэр нь барих, шилжүүлэх төрөл юм а. Одоогоор энэ төрлийн 40 гэрээ хийгдснээс 37 нь хүчин төгөлдөр байгаа бол за гэрээний дүн 2 их найд төгрөгвэна. За хэдийн их найдаар хэмжигдэж байгаа төр хувийн хэвшлийн түншлэл нь төсөвт дарамт болж байгаагаас гадна олон улсын жижигт нийцэхгүй байгааг өөрчлөх шаардлагатай учраас за төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийн төслийг боловсруулжээ. Төр хувийн хэвшлийн түншлэлийн хууль бол энэ концесс хуулийг одоо сайжруулсан юм хэлбэр юм биш. Үндсэндээ агуулгын хувьд бол одоо бүрэн одоо шинжилгээ хийсэн дараагийн төвшөнд буюу одоо энэ олон улсын одоо энэ сайн жишг. За дээрэс нь тэр нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан жишг одоо хуулийг гарын явуулгын дагуу одоо бүрэн гарын явуулгын дагуу хэрэгжсэн ийм л одоо сайн хууль. Тэрээс гадна энэ бол одоо өнөөдөр бид нарт тусаагаар хөтлөх хэрэгтэй байгаа гадаадын одоо шууд хөрөнгө оруулалт. Шууд хөрөнгө оруулалт хийх хөрөнгө оруулагчдыг татах ийм одоо хууль хэрэгжүүлэх орчин болно. Энэ хууль хэрэгжснээр бол өнөөдөр бид нар гадаадын хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах, хин чиглэл хийгдэх ёстой, хууль эрхцөө орчныг сайжруулах чиглэлд одоо нэг том алхам хийж байгаа юм болж байна. За тухайлбал концессийн төслийн иргэн төлөлтөнд зарцуулж байгаа төсвийн хөрөнгийг харвал 2016 онд 73.3 тэрбум төгрөг байсан бол иргэн төлөлтийн энэ хэмжээ жилээс жилд нэмэгдэж за энэ онд л гэхэд 303.6 тэрбум төгрөг төлж байгаа маа. За 2023-аас 2025 онуудад энэ төлөлт 659.2 тэрбум төгрөгт хүрэхээр байна. За төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуулийн төсөл батлагдсанаар концессийн хуулийг хүчингүй болгогч за өмнө нь үүссэн гэрээний төлбөрөө төр дуусгах ёстой юм а. За засгийн газраас ирэх жилүүдэд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн шин сэргэлтийн бодлогын хүрээнд 100 гаруй төсөлд 80 их найд төгрөгийн санхүүжилт шаардлагатай гэсэн тооцооллыг гаргасан. За энэ их хэмжээний төслийг төр дангаар хэрэгжүүлэх боломж хомс учраас хувийн хэвшлийг бизнес явуулах эрх зүйн боломжийг бий болгох замаар хамтрах нэг хэлбэр нь энэ хуулийн төсөл болох юм а. Тэгэхээр засгийн газрын 340-р тогтоол гаргасныг тав хүн санаж байгаа. Төр бизнес эрхлэхгүй хувийн хэвшилтэй альваа салбарт өрсөлдөхгүй гэдэг зүйл хэрэг. Өнөөдөр бид энэ тогтоолоо хэрэгжүүлээд энэ бүгдээс салж чадаж гимээн хувийн хэвшилтэй багада 400 гаруй тэрбум төгрөний эргэлттэй бизнесийг шилжүүлнэ. Энийг шилжүүлж чадсанаараа 40-50 тэрбум төгрөний жил болгоны урсгал зардлыг хэмнэх боломжийг нээж авчих. Энэ бол эдийн засгийн хувьд асар өндөр өрөөгөөчтэй гэж харж байна. За нөгөө талаараа нийтийн тээврийн салбар, агаарын тээврийн салбар гэдэг олон салбаруудад манай хувийн хэвшлийн одоо маш өргөн хүрээнд өрсөлдөж байгаа. Энэ хэлбрээрээ одоо зах зээл нь хамгаалагдж байгаа гэхээр бас үгүй болчиход байна. Хувийн салбарууд маань өөрөө бэхжиж босч ирэх нөхцөл нь бүрдэхгүй байгаа учраас эдгээр салбарууд дээр төр хамтарч бодлого хэрэгжүүлье. Нэгдүгээр бизнесийн салбарыг хамгаалж үгүй, хоёрдугаар хувийн хөвчлөө өмнөө барьж энэ салбаруудыг босгож ирэх үйл ажиллагаан дээр төр болов анхаарлаа тавьж ажиллая. Бодлогын хяналтыг төр тавина. Цэвэр менежмент болон үйл ажиллагааг хувийн хөвчлөө авч явдаг хэлбэрлэн бид анхаарлаа тавьж дэмжиж өгье гэдэг л асуудал. За хувийн хэвшлийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай нэг салбар нь зүй ёсоор нийтийн тээвэр нэрлэгддэг. За ашиглалтын хугацаа дууссан шинжлэх шаардлагатай 1200 гаруй автобус иргэдэд үйлчилж байгаач төр нэг дор бүгдийг солих төсөв санхүүгийн чадвар байхгүй. Харин хувийн хэвшил энэ салбарт хөрөнгө оруулалт хийж иргэд ая тухтай аюулгүй үйлчлэгийг авах боломжийг хууль эрхцүү хувьд бий болгож за үүний дараа тарифын шинжилэл хийснээр төр хувийн хэвшил иргэн гээд аль аль талдаа ашигтай байх боломжийг бүрдүүлнэ гэж албаныхан харж байна. Төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хууль энэ хууль эрх зүйн боломжийг бол хувийн хэвшил хөрөнгө оруулалт хийх боломжийг нээж өгч байгаа. Энэ боломж хууль эрх зүйн орчинтой болж гэнэ гэсэн үг. Энэ хууль батлагдсны дараагаар бол салбаруудаар бол дагаад тарифын шинжиллүүд бол зайлшгүй явах шаардлагууд бол бас байгаа. Тэгэхээр яг
эрэмблээд аль салбараас эхэлж эхлэхүү гэдэг тарифын шинжилгээ хийхүү гэдэг бол бас засаг дээр бас яриа засгийн шийдвэр гараад явах шаардлага байгаа. Одоо эрчим хүчний салбар байж гэн, тээврийн салбар байж гэн, нийтийн тээвэр гэх мэтээ одоо шинжилгээүүдийг бол зайлшгүй бол тарифын шинжилгээүүд бол хийгдэх явах шаардлагатай байгаа. Банк санхүү батлан хамгаалах уулуурхаагаас бусад салбаруудад төр хувийн хэвшил барих шилжүүлэх төрлөөс бусад хэлбэрээр хамтрахаар төр хувийн хэвшлийн түншлийн тухай хуулийн төсөлд тусгажээ.